Ашиг сонирхлын зөрчлийг хэрхэн зохицуулдаг вэ? Нийтийн албан дахь ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх зорилгоор нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуулийг 2012 оны 1-р сарын 19-нд баталсан. Ашиг сонирхлын зөрчил гэж юу вэ? Нийтийн албан тушаалтан албаны бүрэн эрхээ хэрэгжүүлэх үед түүний хувийн ашиг сонирхол нийтийн ашиг сонирхолтой зөрчилдөх болон албан үүргээ тэг шударгаар хэрэгжүүлэхэд харшаар нөлөөж болох байдлыг ашиг сонирхлын зөрчил гэнэ. Нийтийн албан тушаалтан гэж хэмбэ? Нийтийн албан тушаалтан гэж нийт олны эрх ашигын төлөө төрийн байгууллагад албан тушаал хашиж байгаа хүмүүс юм. Өөрөөр хэлбэл таны оршин суугаа хороо, дүүргийн засаг дарга, эмнэлгийн дарга, цагдаагийн хилцсийн ажилтнаас эхлээд улсын хурлын гишүүн, төрийн сайд хүртэлх олон албан тушаалтнууд энд багтана. Ард улсын ашиг өндөр уултай адил, амин хувийн ашиг өвсний шүдэртэй адил.